За Монгол улс даатгалын салбар үүсчихэж өсний 80 жилийн ан босгон дээр соёлын даатгал компани амт болон дэлхийн жишгт дэлхийн жишгт нийцсэн олон улсын эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүнийг Монгол улсад нэвтрүүлж байгаа нь бас манай Монголын даатгалын зах зээлийн хөгжлийн нэгэн үе шат болж тэмдэглэгдэж байна. Энэхүү шинэ бүтээгдэхүүнийг даатгалын тухай хууль тогтоомж заасны дагуу соёлын даатгал компаниас санхүүгийн зөвцүүлэх хооронд хүргүүлж тусгай зөвшөөрлийн шаардлагыг хангасан хэсэгт нь санхүүгийн зөвлөгөө хяналт тавиад тухайн бүтээгдэхүүний зах зээлд борлуулах зөвшөөрлийг олгоод байна. Эрүүл мэндийн даатгалын хамгаалалт мань өөрөө олон улсад нэр хүнд бүхий Альянс давхар даатгалын компаниар даатгдсан байгаа нь давхар даатгалын хамгаалалтын баталгаатай байдлыг харуулж зогсохгүй даатгуулагчдын өгөх даатгуулагчдын үйлчилгээний цар хүрээ чанар баталгаатай байдлыг бас харуулж байгаа явдал болж байна. Дэлхийдэхэд өргөн сүлжээний өндөр хамгаалалттай Соёмб Кэр олон улсын эрүүл мэндийн даатгал Соёмб даатгал. Сайн байцгаана уу? Улаанбаатар сонгодоо эмнэлгийн эмнэлэг хариуцсан захирал эмч Ноён Нарийн Тараа байна. Өнөөдөр та бүхэнд Соёмб Кэр олон улсын дээд зэрэглэлийн эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүнтэй хамтран хэрэгжүүлж буй бидний хамтын ажиллагааг танилцуулж байгаадаа таатай байна. Та өөрийн даатгалын картаар Улаанбаатар сонгодоо эмнэлэгт бидний хамгийн дээд зэрэглэлийн түргэн шуурхай бодит үйлчилгээг аваа зогсохгүй бидний соёмб даатгалтай байгуулсан шууд төлбөр тооцооны системээр дамжуулан та ямар нэгэн бэлэн мөнгөний шаардлагагүйгээр бүх хэрэгцээ дэмжлэгээ үйлчилгээг манайхаас авах юм аа. Бидний энэхүү хамтын ажиллагааны гол зорилго нь үйлчлүүлэгч та бүхний эрүүл мэндийн шаардлагатай хэрэгцээг мэрэгжлийн өндөр түвшинд анхаарч хамгийн чанартай үйлчилгээг үзүүлж ажиллахад дуршино. Та бүхэнд баярлалаа. За манай компани бол Германы Gro гэж сантехникийн дэлхийн нэг номын бүтээгдэхүүнийг Монголын зах зээлд нийлүүлж 5 жилийн баталгаа гаргаж ажилладаг компани. Би бол одоо энэ компани удирдах ажилтны хувьд жилд олон удаа дэлхийн үйлчлэн худалдаанд оролцох, за шинэ бүтээгдэхүүнтэйгээ танилцах юм хоёр их аялдаг л да. Тэгээд одоо юу гэж боддгоо гэхэд нэгдүгээрт одоо компани хамт олныхоо өмнө хүлээсэн хариуцлага бас хэрэглэгчдийн төлөө хүлээсэн хариуцлагын үед бол ер нь бол одоо ажлын ачаал бол ихсдэг. Одоо ийм үед бол ер нь эрүүл мэндийн даатгалтай байх бол их чухал юм байна. Ялангуяа энэ Соёмб Кэр гэж энэ олон улсын даатгал зах зээл дээр гарч ирж байгаа үед таашааж үзэж байна. Энд бол өөрийгөө даатгалж болно, ажил хэрэгч хүмүүс гэр бүлтэйгээ даатгалж болно. Бид хизээ хаан эмнэлгийн тусламж хэрэгтэй болохыг урьдчилан таамаглаж мэдэх аргагүй юм. Тийм ч учраас бидэнд дэлхийн хаанч байсан үйлчлэх эрүүл мэндийн цогц даатгалын хамгаалалт зайлшгүй шаардлагатай болдог. Бид эрүүл мэндийн даатгалын хэлбэр болон менежментийг зохион байгуулах 35 гаруй жилийн дадлаг туршлагатайгаас гадна манай эрүүл мэндийн даатгал нь дэлхийн 200 гаруй орнд үйлчилдэг учраас бид ховийн олон улсын даатгалын топ 5 компани нэг болсон юм. Дэлхийн шилдэг Fortune 500 байгууллагын 10% нь бидэнд итгэл хүлээлгэсэн байдаг. Тийм болохоор манай нийт 300 мянган гаруй даатгуулагчид дэлхийн хаанч байсан гэртээ байгаа мэт сэтгэлийн амар тайванд мэдэрдэг юм. MSH International нь даатгуулагч нэг бүртээ бүх талаар ойр дотн ажилладаг. Дэлхийд даяар нийт 4 төв офис, 9 орон нутгийн офисоор дамжуулан 7 хоногийн турш 24 цагаар ажилладаг учраас дэлхийн аль ч өнцөгт өдөр шөнийн аль ч цагт бидний тусалцааг авч болно гэдэгт итгэлтэй байж болно.
бид дэлхийн 100 эргэн дөрвөн орны 6000 гаруй эмнэлэг 750000 гаруй эмчтэй хамтран ажилладаг учраас та үргэлж өндөр чанартай эрүүл мэндийн даатгалын үйлчилгээтэй ойр байх болно. MSH International-ийн уян хатан байдал нь танд маш өргөн сонголтыг санал болгох бөгөөд дэлхийн шилжин суурьших хүн ам болон тэдний гэр бүлийнхэнд маш өндөр анхаарал хандуулсан тухайн зорчиж буй орон нутгийн онцлогт тохирвол даатгуулагчд нарийн тохирсон эрүүл мэндийн даатгалын өргөн хүрээтэй нөхцөлийг санал болгодог юм. Бусад даатгалын компаниудын хэвшил болсон вакцинаас хамаарахгүйгээр тухайн даатгуулагчийн онцлогт тохирсон ганцаарчлсан вакциныг бид санал болгодог бөгөөд энэхүү уян хатан байдал нь эмнэлгийн тусламж үйлчилгээний вакцинд мөн адил хамаарагддаг билээ. Бид дэлхийн дахны 45 үндэстний төлөөлөгчтэй бөгөөд 30 гаруй хил дээр үйлчилгээгээ үзүүлдэг учраас бидний санал болгож байгаа эрүүл мэндийн даатгалын вакцинууд нь даатгуулагчдийнхаа хүссэн хүлээж байдаг зүйлсийг бүрэн бүтэн ойлгон тэдний ёс заншил, нөхцөл байдалд нийцүүлэн үйлчилдэг гэдэгтээ бүрэн итгэлтэй байдаг. Бид даатгалын нөхөн төлбөрийг дэлхийн 150 төрлийн мөнгөний нэгжээр олгодог. MSH International нь итгэлцэл, хамтын ойлголцлыг нэн тэргүнд тавьдаг бөгөөд бидний өдөр тутмын ажлын зорилго бол амьдралд тохиолдож болзошгүй эрүүл мэндийн яаралтай хүнд нөхцөлд. Тэр тусмаа гадаад орондоо тохиолдох нөхцөл байдалд даатгуулагчид болон тэдний гэр бүлд туслаж чадах бүх зүйлийг хийх явдал юм. Тохиолдол бүрийг даатгуулагчид тохирсон энергингүй байдлаар шийдвэрлэхийг гол зорилгоон болгож, өдөр бүр үзүүлж байгаа үйлчилгээнд сэтгэл ханамжийн баталгаа өгөн ажилдгаараа бид бахархдаг. Бацхан уу. Тэгэхээр Монгол улсад даатгалын салбарт хамгийн олон жил үүрэгтэй ажилласан соёлын даатгалын төлөөлөл бол эрүүл мэндийн олон улсын даатгалыг Монгол улсад оруулж ирж байгаа нь бол төлийн зөв одоо бахархууштай үйл явдал гэж хувийн зүгээс би үзэж байна. Ялангуяа миний би өөрөө мэсслийн эмч учраас хүн ардын эрүүл мэндэд яаралтай хаан хидийчсэн тулгардсан энэ асуудалд яаралтай тусламж үзүүлэх ажил бол байнга тохиолдож явдаг. Энэ үе энэ тохиолдолд бол өнөөгийн эдийн засгийн нийгмийн үед өнөө үед мөнгө төрхтэй холбоотой чанартай үйлчилгээ авахд багаж тоног төхөөрөмжийн бүтэц эм тарайны дутагдал гарах эрсдэл байх магадлалтай. Энэ байдал бол энэ соёлын даатгал анализ хийгээд энэ олон улсын эрүүл мэндийн даатгалын том тогтолцоог Монгол улсад нэвтрүүлэх гэж байгаа нь бол төлийн сайн юм аа гэдэг. Соёмб Кэр олон улсын эрүүл мэндийн даатгал. Соёмб даатгал. Та бүхэн сайн байцгаана уу? Бид бүхэн гадаад улсад аялах, суралцах, урт хугацаагаар амьдрах тохиолдолд онцгойлон эрүүл мэндийн тал дээр учирч болзошгүй эрсдэл маш өндөр байдаг. Иймээс та бүхэн гадаад улс орон руу явахдаа эсвэл урт хугацааны өөрийн эрүүл мэндэдээ анхаарч байгаа бол олон улсын эрүүл мэндийн даатгал нь маш чухал байдгийг анхаараарай. Дэлхийн дахинд өргөн сүлжээний өндөр хамгаалалттай Soymb Care олон улсын эрүүл мэндийн даатгал. Soymb даатгал. Энэ даатгалын олон улсын эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүн маань Монгол улсад нэвтрээд олон жил болоогүй шин тутулгар тутам хөгжиж байгаа даатгалын бүтээгдэхүүн байгаа. Тэр үүнийг цаашд нь улам бүр боловсронгуй болгож Монгол улсын иргэд Монгол хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл бололцоог олон улсын төвшөнд дотоодын төвшөнд гаргаж ирэх
шинэ алхмыг даатгалын салбарынхан маань ингэж оруулж ирлээ гэж ойлгож байна. Тэгэхээр энэ ажилд нь амжилт хүсээд Соёмд дотор компанийнхаа хамт олонд даатгалын салбар үүсчихсэн 80 жилийн өмнө мэндийг хүргэе. Үүнээс цааш энэ даатгалын бүтээгдэхүүн нь улам мөрөгжүүлж шинэлэг орчин үеийн мэрэгжлийн даатгалын бүтээгдэхүүн үйлчилгээг олон нийтэд хүргэх баха гэдэгт манай санхүү цэцэрлэгийн хамт олон итгэлтэй байна.